Үзэгч та бүхэнд Бямб гарагийн амралтын өдрийн дөрвийн сайхан амарцгааж байна уу? MNC телевизийн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Манай улсын хэмжээнд энэ оны эхний 7 сарын байдлаар 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 1074-т хүрсэн байна. Энэ нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 209 хүүхдээр буюу 24%-аар өссөн байна. Сүүлийн жилүүдэд манай улсад 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл жил ирэх бүр нэмэгдсээр байгаа. Бага насны хүүхдийн эндэгдэлд улаанборхон өвчин болоод амьсгалын замын өвчийг хэвчлэн нөлөөлж байгааг албаны хүн хэлж байна. Ер нь зөвхөн нялхсын эндэгдэлд улаанборхон өвчин төдийгүй бас амьсгалын тогтолцооны өвчин гэж хэлдэг. Эрүүл мэндийн статистикийн ангиллаараа энэ өвчний гаралт болсон эндэгдэлд нөлөөсөн гэсэн ийм статистикийн мэдээлэл байна. Амьсгалын тогтолцооны өвчлөлт тгээс 1 насны хүүхэд 74.79%-ийг, 1-ээс 5 насны хүүхэд 61.41%-ийг эзэлж байна. 0-аас 1 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийг хоногоор авч үзвэл 0-аас 7 хоногтой хүүхэд 39%-ийг, 8-аас 28 хоног 30%-ийг, 29-аас 12 сартай хүүхэд 21%, 6 сартай хүүхэд 5, 8 сартай хүүхэд 5%-ийг тус тус эзэлж байна. 1-ээс 5 насны хүүхдийн эндэгдлийн голлох шалтгаан нь төлөгдөлт, хатгаа, амьсгалын замын өвчин, ахуйн осол, улаанборхон болж байна. Нийт эндсэн хүүхдийн 80%-ийг тгээс 1 насны хүүхэд эзэлж байгаа нь харамсалтай. Нялхсын эндэгдэлд амьсгалын замын өвчин тэргүүлэх шалтгаан болдог байна. Ялангуяа өвлийн улиралд агаарын бохирдлоос үүдэн амьсгалын замын өвчин хүчтэй дэгддэг. Энэ үед нялхсын дархлаас сул байдал нь өвчлөлт хүргэж улмаар эцэг эхчүүд эмч эмнэлгийн байгууллагад үзүүлэлгүй хүндрүүлснээс бяцхан өрсүүд хорвоог орхисоор байна. Манай улс хүн амын тоогоороо дэлхийд сүүлмшигдэх, хүн амаа өсгөнө гэдэг хүүхдээ эрүүл чирэх хүн болгоход чиглэх ёстой. Гэтэл Монголын ирээдүй болон мэдлж байгаа бага насны хүүхдүүдийн эндэгдэлд цаашид ч гэсэн жил ирэх тусам нэмэгдсээр байвал хүн амын хөгжлийн талаар яриач хэрэггүй гэж бухимдах хүмүүс зөөнгүй. Монгол улс гэж тунхагснаас хойш 2000 гаруй жил өнгөрөөд байхад 3 сая хүнтэй л байна. Хүн амаа хөгжүүлэх бодлого төрөөс баримтлах хэдий ч төрсөн хүүхдээ эрүүл чирэг өсгөх нь эцэг эхчүүдээс бүрэн шалтгаална. Чингэлтэй дүүргийн 16 дугаар хороонд хүүхдийн цэцэрлэг байдаггүй байна. Өнгөрсөн жил тус хороонд 204-р цэцэрлэг 139-р сургуулийн цогцлбор барилгыг нийслэлийн төсвийн хөрөнгөөр барьж эхэлсэн. Харин өнөөдрийн байдлаар барилгын ажлын явц 90%-тай явж байна. Чингэлтэй дүүргийн 16 дугаар хорооны хэмжээнд хүүхдийн цэцэрлэг байдгүйгээс болж 15 дугаар хорооныхоо 102 дугаар цэцэрлэгт хүүхдүүдэд өгдөг байна. Уг цэцэрлэг нь энэ жил 45 хүүхэд элсүүлнэ гэжээ. Гэтэл өнгөрсөн жил баригдаж эхэлсэн хайлаастын эцэст баригдаж байгаа уг зохицолбор ашиглалтанд орсноор хамгийн багадаа 280 хүүхдийг бага боловсролын сургуулийн өмнөх боловсролд олгох юм байна. Тодорхойлох юм бол 204 дугаар цэцэрлэг ашиглалтанд орох юм бол 120 хүүхэд, 139 дугаар бага сургууль ашиглалтанд орох юм бол 160 хүүхдийн багтаамжтай баригдсан байна. Одоогоор барилгын ажил 90%-тай явагдаж байгаа боловч 9 сарын 1-нд ашиглалтанд орох боломжгүй байгааг гүйцэтгэгч компани хэлж байлаа. Учир нь зохицолборын гадна талбайд уурын зуух барих бохирын шугам сүлжээнд ажлын тендерт баргаа гарч 2 удаа туслагдсан байна. Энэ тендер нь одоо болтол ингээд гүйцэтгэгч компани шалгарддаг. 2 удаа ингээд буцчихад. Тэгээ одоо 3 дахь удаага бол одоо нэг гүйцэтгэгч компани ч юм уу даваа эрхтэйгээр манай компани хийх болов гэсэн тийм ойлголттой байгаа. Тийм бол бид нар тэр шийдийг хүлээгээл. Яг одоогоор тендер зарлагдсан байгаа маань. Тэгэхээр 9 сарын 1-нд энэ барилга ашиглалтанд орж чадахгүй юу? Яг одоогийн байдлаар одоо гадна тогтчлын ажлыг амжихгүй шүү дээ. Тий. Барилгын ажил бол болно. Гэтэл бол инженер сугам сүлжээ, тий, дулаан, бохирын юм шийдэгдээгүй шүү дээ. Гүйцэтгэгч байгууллага болох New Construction зохицолборын сантехникийн ажлын 30%-ийг өөрсдөө гүйцэтгэжээ. Гэхдээ тендерийн маргаанаас болж барилгын ажил удаашрсан ч 9-р сарын 10-нд ашиглалтанд оруулах боломжтой гэдгээ гүйцэтгэгч байгууллага хэлж байлаа. Чингэлтэй дүүргийн 16 дугаар хороонд баригдаж байгаа сургууль цэцэрлэгийн зохицолбор барилгын хаяавч үүдний шат, спорт заалтны шалнаас бусад ажил бүрэн дууссан, харин гадна тогтчлолтын ажил хүлээгдэж байна. Чингэлтэй дүүрэгт энэ жил шинээр 11 цэцэрлэг сургуулийн барилга баригдаж байгаагаа 3-9-р сарын 1-нд ашиглалтанд орно гэсэн юм а. За яг энэ митийн одоо яг энэ нийтийн төсөөрөөр хэрэгжиж байгаа 2 зохицолбор улсын төсөөрөөр хэрэгжиж байгаа 150 хүүхдийн хүчин чадалтай 3 цэцэрлэг дээр бол улсын төсвийн санхүүжилт зарим одоо тендерийн маргаантайгаас болоод ажиллаж байгаа удаашрж байгаа ийм нөхцөл байдлууд байгаа. Тэгээд ийм учраас өнөөдөр нийтлэг 11 объектын маань ажлын явц 80-98%тай. Одоо нэг жоохон санхүүжилтийн дэвшлэг өгчөхөд тэгээд үүсээд байгаа маргааныг ажиллахчихэд бол 10 сарын 15 гэхэд энэ 11 объект 9 объект ашиглалтанд орно.
Чингэлдээ дүүргийн хэмжээнд цэцэрлэгийн насны 16,249 хүүхэд нь эдгээр хүүхдүүдээс 11,000 орчим цэцэрлэгт хамрагдана. 600 орчим хүүхэд нь хүүхэд харах үйлчилгээнд хамрагдах боломжтой гэдгийг мөн тус дүүргийн боловсролын газраас мэдээллээ. Гэтэл сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадаагүй 5,000 орчим хүүхэд байна. Цэцэрлэгт хамрагдаж чадаагүй хүүхдүүдийн ихэнх нь гэртээ цоожлогдсон үлддэг юм а. Төрийн өмчийн компаниудын удирдлагуудын цалин 30-аас 60%-аар бууруулахаар боллоо. Энэ шийдвэрийг засгийн газрын хуралдаанаас гаргасан байна. Засгийн газар хяналтыг төрийн өмчит компаниудаас эхлүүлэхээр боллоо. Ингэхдээ 1-2 саяар биш 10-20 сая төгрөгөөр цалинждаг Мят, Эрдэнэс Монгол, Эрдэнэс 5-7 Багнуур, Төрийн банк гэгчлэн байгууллагын удирдлагуудын цалин 30-аас 60%-аар бууруулахаар болжээ. Энэ журам зааснаар бол тэмдэглэл зааснаар 5-аас 1 сарын цалин 5-аас 10 сая төгрөг бол 30, 10-аас 30 сая төгрөг бол 50, 30-аас дээш сая төгрөгийн цалинтай бол 60% бууруулахар боллоо. Мөн төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн удирдлагын нэг удаагийн буцалтгүй тусламж, орон байрны дэмжлэг, урамшууллыг мөн зогсоохоор болж байна. Цаашид энэ эдгээр албан тушаалтнуудын цалингийг шинжилэн тогтоохыг мөнх хацаад даалгасан байгаа. Төрийн өмчит компаниудын удирдлагуудын цалин ийхүү бууруулснаар энэ жил төсөвт 3 тэрбум төгрөг, эх жилийн төсвөөс 8 тэрбум төгрөг хэмнэх боломж үүснэ. Гэхдээ цалин буурч байгаа дарга нарын тухайд засгийн газраас ийм шийдвэр гаргалаа гэд хоосорчих асуудал ерөөс биш. Учир нь Эрдэнэс 5-7 компани захирал гэхэд 10,000 Америк доллараар цалинждаг бол Эрдэнэт үйлдвэрийн удирдлагууд 1,800-аас 3,600 еврогоор цалинждаг байжээ. Сард 30 сая төгрөгөөр цалинждаг байсан дарга 60% хэмнэлтэд орлоо гэхэд сард 12 сая төгрөгийн цалин авахар байгаа юм а. Төрийн албан агч нарын доод ажилчид байдаг штэ. Тэд нар чинь гिच нь одоо 400-500 мянган төгрөгийн цалинтай байдаг штэ. Ёстой нэг бор зүрхээр хүмүүс амьдарч тэр улсуудаа дэмжиж өгч чадахгүй зүгээр ширээ сандлын ард нэг үзэгнээ үзүүрээр өөрсдөө тэгж баяжж яадаг тэр бол маш буруу. Хүүхдээ 20 мянган төгрөг хайчваа гэж хүн бол амар шаналж яг амар олон хүүхдээ тэргээр амьдардаг хүмүүс амар гоё тэр мэрийг хурдан шийдэж өгöd цалингийн багассан дээрээ ер нь Дэмэлчтэй одоо наалгүй устаа гурамтай байгаа. Тэгш бас жоохон нэг төвшөнд болгох зүйтэй байх гэж үзэж байна. Дарга нар болохоор өөрсдөө яг юм хийж байгаа мөгөө мэддэхгүй шүү дээ. Тэгсгэнтүүд юм өндөр цалин аваад байдаг. Ер нь харьцангуй бууруулах ёстой гэж би одоо гэж бодож тэр юу гэж боддоо шүү дээ. Зөвл гэж бодоод байгаа шүү дээ. Засгийн газрын гишүүд төрийн өмчийн байгууллагын дарга нар иргэдээ бүсээ чангалах хэрэгтэй гэж уриалдаг. Тэгсэн хэрнээ өөрсдөө ийм өндөр цалин авч байсныг эсэргүүцэх хэрэгэд бидэнтэй олон таарлаа. Тэгээд ч төрийн түвшээдээс ил тод байдлыг шаардаж үнэхээр ажлын байрыг нээлттэй зарладаг юм бол 10 сая битэл 2 сая төгрөгийн цалин аваад төрийн өмчит компаниудыг мэргэжлийн түвшинд удирдаад явчих хүмүүс хаасаагүй байгаа гэдгийг ч иргэд учирлаж байсан юм а. Төрийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн цалин хөлс харилцан адилгүй байдгаа гэдэг нь өчигдрийн засгийн газрын хуралдааны шийдвэрээс тодорхой боллоо. Тэгэхээр одоо 5-аас дээш сая төгрөгийн цалин авч байгаа хүмүүсийг нийтэд нээлттэй ил тод зарлах хэрэгтэй гэх байр суурьгч бас олон нийт цахим ертөнцөөр илэрхийлж эхэллээ. Ер нь бол эдийн засгийн хямарсан, хүндэрсэн энэ нөхцөлд одоо хэмнэлтийг зөвхөн төрийн өмчийн компаниудын удирдлагуудаар зогсоох биш, дэд сайд гэх албан тушаалын давхцал нэлээд бий болгодог энэ албан тушаалагчаас үгүй болох хэрэгтэй юмаа гэх байр суурийг илэрхийлэх хүмүүс цөөнгүй байна. Ер нь бол эдийн засаг үнэхээр хүндэрсэн л юм бол төрийн өмчит компаниудын захирлын цалин гасаад өнгөрөх биш, төсвийн байгууллагуудын орлогч дарах зөвлөх гэх мэтчлэн мөн дэд сайд гихчлэн албан тушаалуудыг байхгүй болгох хэрэгтэй. Ийм байдлаар цаашид ажиллахгүй бол хэмнэлт нэрийн дор өндөр цалин авдаг байсан хэдэн хүн цалингаа асуулаад л өнгөрчихнө. Нөгөө талдаа ачааны хүндийг жирийн нэг ажилчид үүрчгээд 500-600 мянган төгрөгийн цалин авдаг. Харин тэднийг удирдах байгаа гэх нэртэй хүмүүс гадаа дотоодод аялж хамгийн сайхан амттай хоол идснийхаа төлөө сард хэдэн 10 саяар цалинждаг байх нь зохимжгүй. Ийм байхад улс орны эдийн засаг өөдлөхгүй гэдгийг ч иргэд ярьж байсан юм а. Батцэг очирхуу нар мэдээллээ. Монгол улсын өөрөө 2 сарын дотор 2 их найд төгрөгөөр нэмэгдээд байна. Эдийн засаг хүндэрсэн учраас Монголын төр засаг халамжийн мөнгө тавьж чадахгүй байдалд хүрээд байна. Магадгүй засгийн газрын бүтцээ зөв тодорхойлж, дэд сайд нарын орон тоог цомогтвол төсвөөс ядчил 300 орчим сая төгрөг хэмнэх боломжтой юм байна.
Сонгуульд үнэмлэхүй ялалт байгуулсан 90 жилийн түүхтэй нам уг нь бол мэргэжлийн засгийн газар байгуулсан. Гэтэл энэ засгийн газар эдийн засгийн хүндрэл нэрээр төрийн албан агчдын цалиг танаж, харин удирдах албан тушаалд дурлагсдын тоог нэмэгдүүллээ. Дөсвөт багч болов хэмнэлт хийгдээд байсан дэд сайд гэдэг хэрэгтэй хэрэггүй тодорхойгүй албан тушаал дахин сэргэлээ. Ингэснээр 13 яам, 13 сайд, 13 дэд сайд, 13 төрийн нарийн бичгийн дарга гих мэт хүмүүсээр удирдуулахар болсон. Магадгүй дэд сайд гих албан тушаалыг байхгүй болгосон чигээр нь байхгүй байлгасан бол хамгийн багадаа жилд 300 орчим сая төгрөг хэмнэгдэхээр байгаамаа. Дэд сайдууд тэр байх шаардлага байгаа юм. Эдийн засгийн хямралтай байгаа үед. Тэгээд одоо нэг хөдөөч ялгаа байхгүй одоо нэг ажлаа мэдэхгүй төвшмөдүүд зөндөл байх юм шүү дээ. Тийм мэрэгжилтэй тэргэл тэрийг бол одоо зонтгол хэрэгтэй шүү дээ. Тэгэл ажлаа хийдэг урд нь нэг хүн хийж болоод байсан ажлыг одоо багийн дарга нар гэх чинь одоо туслах чиний хүмүүс өдөр нутагт зөндөл байгаа шүү дээ. Цайд бол баямаарг бол байгаа юм ерөөс. Тэр цалин байлангийн баахан цалин мөнгө л авчил байгаа тийм ээ. Тэд нар чинь гिचнээ сая төгрөг авчихгүй шүү дээ. Тэрийг байлгаад одоо байхгүй байх хэрэгтэй юм. Тэр байхгүй байсан дээр бахөө. гэж би дотроо боддоо шүү дээ. Тэр үед бол нэр хөдөөнийхэн ч гэсэн аягүй эсэргүүцэж байгаа шүү дээ. Илүү оромтой байна. Одоо энэ эдийн засаг ийм байх чинь тэрнийг бол тасахад болох оромтой. Ардчилсан намынхан Монгол байтугай дэлхийн эдийн засаг хүндэрсэн, хямарсан гэдгийг 2013 оноос эхлээд нээлттэй мэдээлж ирсэн. Арга барсан тэд 2016 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд дэд сайд нарыг ажлаас нь чөлөөлсөн. Гэтэл ардын намынхан байдлыг мэдэж байгаа хэрнээ дэд сайд гих албан тушаалыг сэргээж, албан тушаалыг 8 болгож хувиргасан нь мэргэжлийн засгийн газрын мэргэжлийн ажиллагаа боллоо. Үүнээс болж төсөвт тодорхой хэмжээгээр хүндрэл үүсч байгаа учраас цалингаас цалингийн хооронд амьдралаа залгуулдаг төрийн албан агчдын цалин хасаж танахын оронд дэд сайдгүйгээр ажиллах хэрэгтэй гэж иргэд ярьж байсан юм а. Яамаг амтлагуудын үдэн дээр Lexus 570, Land Cruiser 200 гэх мэтчлэн өртөг өндөртэй машинууд байсаар байна. За гэтэл төсвийн алдагдал 2 их 80 төгрөгөд хүрсэн байна. За энэ байдлаас харах юм бол ийм эдгээр өргүүд зардлыг багасгах, за мөн дэд сайд нарын асуудлыг ярих цаг одоогор болсон байна. Дэд сайд нар улсын үн авна, утасны төлбөрөө улсаар даалгуулна, өндөр дүнтэй цалин авна. Гэтэл тэдний хийдэг ажил сайд болоод төрийн нарийн бичгийн дарга нартай давхцдаг учраас эдийн засаг хүндэрч, улс өрөнд орж, өрхийн мөнгө орлого буурч байгаа энэ үед засгийн газар бүтцээсээ дэд сайд гих албан тушаалаа хасаж дэгтэй байх хэрэгтэй гэдгийг захим орчинд жиргэж байна. Бидэнд байгаа алтан бус мэдээллээр дэд сайд сард 1,400,000 төгрөгийн үндсэн цалинтай гих мэдээлэл байгаамаа. Хичээл сургууль эхлэх гээд нийслэл хот олон их хөл дарагдж байна. Энэ үед хүмүүсийн дунд хотын соёлын тухай хамгийн их яригддагч хэтэрхий том асуудал мэтэр үүнийг ойлгох хүмүүс олон байна. Их хотын соёл юунаас эхлэх вэ? Зурглаач Хурцбаатар сурвалжлагч Төмөр Цоож нарын бэлтгэсэн мэдээллийг хүргэж байна. Хотын соёл их том юм шиг хэрнээ их энгийн ойлголт. Үүний тод жишээ нь иргэн та замын хөдөлгөөнд оролцохдоо явган хүний гарцаар гараад хэвшчих нь хотын соёлтой иргэний мөрдөх ихний алхам. Гэтэл манайхан километр хүрэхгүй зайтай тэмдэглэгдсэн цагаан шугамаар гарахгүйгээр машинд мөргүүлэх, аваар осолд орох, тэрч байтугай амь насаа алдах тохиолдол цөөнгүй байна. Ялангуяа энэ одоо хичээл сургууль эхлээд хөдөө орон нутгаас маш олон одоо нийслэл Улаанбаатар хотод орон нутгаас 1-р курст ч юм уу оюутан болоод ирдэг. За 2-р залуучдын хувьд бас гарц гарамгүй газраар дийлэнх ингээ гарч яваад бас зам төрөө осолт өгдөх. Ялангуяа ийм тохиолдлууд бас нэлээдгүй ажиглагддаг. Тэгэхээр иргэдийн хувьд бас ер нь нийслэл Улаанбаатар хотын авцааны зохион байгуулалтыг ингээ хараад үзэхээр дийлэнх одоо гарц гармуудыг төв хэсгээр бол дандаа гэрлэн нөхөөгөө зохицуулагдсан. За мэдээж одоо тэмдэглэл бүхий гарцууд байгаа. За бусад одоо гарцууд бол тэмдэглэлээр тухайн одоо явган хүний гарцыг бол тодорхойлж өгсөн. За мэдээж одоо үзэгдэх хүрээнд бол аль ч талдаа одоо явган хүний гарц бол ойрхон байгаа. Тэгэхээр иргэдийн хувьд бол та бүхэн одоо зам хөдөлгөөнд оролцохдоо одоо гарц гарамтай хэсгээр тэмдэглэлийн одоо зориулсан зуруулах газрыг бол хөндлөн гараарай гэдэг бас зөвлөж хэлэх байна. Олон улсад хотын соёл замын хөдөлгөөнд соёлтой оролцохоос эхлэн гэж тодорхойлсон байдаг. Гэтэл манай улсад ялангуяа 1 сая хоолд авсан хүн амтай нийслэл хотод энэ ойлголт мөрдөгдөж чадахгүй байна. Үүнээс олж нэг хэсэг нь явган зорчигч хот хөдөөгийн хооронд дуудаж, элдвээр хараана. Харин нөгөө хэсэг нь жолоочоо соёлгүй бүдүүлгээр нь дуудаж их хотын бухимдал үүснэ. Тэгээ ганцхан хотын төвийн их алхам мөн л дөө залуучууд хотод айл хөвөх хандах
Мэдээж гарцаар гарах бол зайлшгүй одоо иргэн бүрийн одоо биелүүлэх ёстой зүйл. Яагаад тэгэхээр одоо сүүлийн үед хотын хөдөлгөөн маань маш ингээд их болж байна. Машины хөдөлгөөн их болж байна. Тийм учраас бас нөө иргэд маань болгоомжтой байхын үүднээс заавалжгүй гарцаар гарч явах нь маш чухал гэж боддог. Чи өдөр тутмын ерөнхийдөө гарцаар гарахгүй тохиолдлоос байдгүй. Ямар тохиолдол гарцаар гардаг вэ? Өглөө эрт машин бага үед бол гэрийнхээ уртлын замаар бол гарцаар гардаг. Тийм бусад яг хотын төмөө бусад үед бол байнга гарцаар гардаг. Угаас хүн өөртөө хайртай бол амьдралдаа хайртай байх хэрэгтэй. Тийм учраас гарц бол хамгийн том соёл. Энэ гадаад оронд бол ерөөсөө гарц бол явж байгаа жолооч нь хүн хүлж гаргадаг. Тэр нэг гарцад үг нь ерөөсөө тэр хүн явах хэрэгтэй эрхийн долгосон болохоор тэр нь соёл гэж байдаг. Харилцааны өгөөд тэр цаантайгаа харьцах бос тэр хөндлөгийн техник мөн хөндлөгийн найз нөхдөдтэйгээ харьцах тэр харьцааны болохоор гарц байдаг. Хотын соёл гэдэг нь болохоор наадлын заханлагч удмаараа явж байхдаа гарцаараа зуугаар хэрэгтэй гэж би боддог. Би өөрөө бас гарахтаа гарцаараа л гарч ирсэн л дээ. Тэр ямар тохиолдолд гарцаар гардггүй вэ? Яарч явсан тохиолдол бараг л өөр явж байхдаа ер нь бол гарцаар л гардаг шүү дээ. Залуучууд ер нь хэр их гарцаар гарч харагдчихээн чиний үеийн залуучууд ер нь. Гарцаар гарах нь ерөнхийдөө бол нэг цөөхөн л юм шиг байлаа. Тэгэл хаа таарсан газраа тэгэл гараад гүйчтэй болсон үлээ залуучууд. Одоо бас гайгүй болчиход байгаа юм болоо. Их хотын иргэн болохын тулд хэнцэр ганган байж брэндлэг байх шаардлагагүй. Зүгээр л замын хөдөлгөөнд соёлтой оролцож хүн бүр гарцаар гараад хэвшчихвэл зам тээврийн ослоос болж нас орж байгаа хүний тоо 60 орчим хувиар буурах боломжтой юм. Гадаад паспортын бэлдэс дууссан учраас хэвлэлд зогсоод байна. Улмаар 100 айлын улсын бүртгэлийн ерөнхий газарт паспорт авах хүсэлтэд иргэд урт дараалал үүсгэжээ. Энэ оны 7 сард 160 мянган ширхэг бэлтцийг худалдаа авах гэрээ байгуулжээ. Үүнээс энэ сарын 9-ний байдлаар 4500 ширхэг бэлтцийг хүлээн авсан. Уг бэлтцээр зөвхөн 8 дугаар сараас өмнө захиалга өгсөн иргэдийн паспортыг хэвлэж байгаа юм а. Харин өнөөдрийн байдлаар паспорт шинээр авах сонгох хүсэлтэд 12 мянга гаруй иргэдийн хүсэлт гаргаад байна. Бэлдэц эрэнгүүт шууд хэвлэнэ гэдгийг улсын бүртгэлийн ерөнхий газраас хэлж байна. Одоо энэ гадаад паспортын бэлдэц байхтай холбогдоод ингээд саадлал учраад байгаа. Ягаад гэвэл одоо энэ бэлдэц нэрээгүй төрөөчөө ирсэн бэлдэцийн 8 сарын 1-ээс хойш захиалсан улсуудаа одоо ингээд хэвлэгдээд гарч эхэлж байгаа. Тэгээ арийнх нь одоо ирэх бэлдэцийг хүлээгээд ингээд байж байна. Тэгэхээр зэрэг одоо улсуудыг бэлдэц байхгүй учраас бид нэр одоо 9 сарын 7-ны хүртэл одоо 12 мянга хэдэн зуун хүний материалыг аваад бүртгээд одоо бэлдэц зэрүүл хэвлэхэд бэлэн болгоол байж байгаа. Одоо энэ дотор зөндөө олон улсууд, ачигталтай улсууд байна, сургаар улсууд байна. Энэ олон улсууд ингээ хүлээлттэй байдалтай. Гадаад паспорт захиалах сунгах гэсэн иргэд 100 айлын гадаад паспортын газрыг хонох шахам сахиж байна. Яг өнөөдрийн байдлаар гадаад паспорт шинээр авахын тулд материалаа өгөхдөө 10 хоног шаардагдж байна. Түүнчлэн материалаа өгөө захиалсан паспортоо хизээ авах нь тодорхойгүй байгаа юм. Ямар ч жижиг сургууль цуглах үеэр хил гарах иргэдийн урсгал нэмэгддэг. Иймд гадаад паспорт тойрсон асуудлыг шуурхай зэгцлэх шаардлагатайг иргэд хэлж байна. Хуучин гаргадагсаа багал гаргадаг ус удаан цагаалтаж байна. Хөмсөд хөөчилж байна хүлээчлээ. Би хөдөө орон нутгаас ирсэлтэй. Тэгээ гадаад паспорт захиалгаад уржигдэр анх энэ дээр ирсэн байхгүй юу. Тэгээд мөнгө төгрөгөө тушаагаа 6 авахгуулаад тэгээ номер аваарэ гэд. Тэгээ номер авахгүй очсон чинь тань 9 сарын 5-ны номер байна гэдгсэн. Тэгэхээр чин материалаа өгж байгаа биш шүү дээ. Материалаа өгөх номер 9 сарын 5 гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр чин би өдөө орон нутгийнх байдаг. Дахиад 9 сарын 5-нд ирээд материалаа өгөх юм уу? Айгуу тийм чирэгдэлтэй болцсон. Тэгээд тэгээд очр мочроос ахуулаад бүр амар хүндрэлтэй юм ш. Тэгээд одооны цаг маг нь байхгүй гээд 9 сарын 8-ны цаг тарааж штэ. Тэгэхээр бас ард иргэдэд нэлээд хүндрэлтэй байх гэж бодож байна. Нэг 10 7 хоногын дараа л гараад шүү дээ. Хүлээгээ сууж байна. Манай улсын иргэд зөвхөн урд хойд хөрш бус 179 оронд зорчиж байна. Үүнийг дагаад гадаад паспорт шинээр авах иргэдийн тоо өнгөрсөн жилдээ харьцуулахад 4 дахин нэмэгдэжээ. Тодорхойлбол өнгөрсөн он 190 мянга, харин энэ оны эхний 7 сарын байдлаар 120 мянган иргэн гадаад паспорт шинээр аваад байгаа юм а. Олимпиос медаль хүртсэн тамирчдад олгодог сар бүрийн урамшууллын мөнгө эх оноос эхлэн олгодож эхэлнэ. Харин одоо төсөв хүнд байгаа хэдий ч Ирогийн Олимп дуусахаар эх орондоо медаль авч ирсэн тамирчдад олгох нэг удаагийн мөнгөний урамшууллыг олгохоор бэлтгэл ажил хангаж байна. Яг өнөөдрийн байдлаар Олимпиос мөнгөн медаль хүртсэн Сумьяд 60 сая, дасалжуулагчид нь 30 сая, олон улсын хэмжээний мастер боксчин Отгон далайд 30 сая, түүний дасалжуулагчид нь 15 сая төгрөгийг бэлнээр өгөх юм байна.
Олимп дэлхийн ТV наадам тэмцээнд амжилт үзүүлж медаль хүртсэн тамирчин дасгалжуулагчдад мөнгөн шагнал олгох хуультай. Энэ хуулийн дагуу Олимпиас алтан медаль хүртсэн тамирчинд нэг удаад 120 сая төгрөг, сар бүр насан туршид нь 4 сая төгрөг, харин мөнгөн медаль хүртсэн тамирчинд 60 сая төгрөг, сар бүр 3 сая төгрөг, хүрэл медаль хүртсэн тамирчинд нэг удаад 30 сая төгрөг, сар бүр 2 сая төгрөг олгодог. Тэгэхээр Риогийн Олимпиас мөнгөн медаль хүртээд байгаа Сумья болоод отхон далайн нарт нэг удаад олох мөнгөн урамшууллын их үүсвэрийг шийдэд байна. Харин сар бүр олох мөнгийг эх оноос олгохоор болжээ. За одоогийн байдлаар бол одоо Олимпиас нэг мөнгө нэг хүрэл авсан учраас нийтээр 135 орчим сая төгрөгийн олох боломжтой байгаа. За дасгалжуулагчд нь бол мөн одоо тамирчны авсан шагналын 50% тэмдэг хэмжээний одоо мөнгөн урамшууллыг олгодог. Эдийн засгийн хүндрэлээс шалтгаалж хууль заасны дагуу амжилт гаргасан тамирчдад олгох мөнгөн урамшуулал өнгөрсөн жилээс зогсон байдалд орж өр өсжээ. Ойролцоогоор 1.3 тэрбум төгрөгийн асуулт яригдж байгаа. Үүн дээр нэмэгдээд энэ удаагийн Риогийн Олимпиад амжилт үзүүлсэн тамирчдад олгох мөнгөн урамшуулалч эх он хүртэл өр болон бичигдэхэр байна. Өнгөрсөн жилээс бол тэрбум 700 сая төгрөгийн өртөө үлдсэн байж байгаа. Гэтэл одоо Олимпиад болоод идэг төрөөчийн тамирчин мөнгөн медаль авчиад идэг. Дараагийн медалууд ирэх байх. Тэгээд энэ санхүүгийн асуудлыг танилцуулаад яаралтай төсвийн татварлаар оруулж ийн мөнгө хөрөнгийг шийдвэрлэхээр шийд гаргаж өгч байна. Ер нь бол манай улсын тухайд Олимп төвдлөгийн тэмцээнд амжилт гаргасан тамирчидтай 2013 оноос эхлэн урамшуулал олгодог болсон. Энэ нь ч бас бага биш урамшуулал учраас тамирчид амжилт гаргахад түлхэц болдог болсныг дасгалжуулагч багш нар ярьдаг. Харин дэлхийн улс орны засгийн газар Олимпийн наадамд аврагсан тамирчдад дараах урамшууллыг нэг удаад олгохоор болжээ. Тухайлбал Сингапурын засгийн газар Олимпийн аврагдах хамгийн их буюу 753 мянган $, буюу Монгол мөнгөөр 1 тэрбум 679 сая 190 мянган төгрөг олгоно. Харин манай хойд хөрш Оросын холбооны улс 61 мянган $, буюу 136 сая 30 мянга, Хятад улс 34.4 $, буюу 76 сая 712 мянган төгрөг, харин Америкийн нэгдсэн улсын Олимпийн алтан медальтнаа 25 мянган $, буюу 55 сая 750 мянган төгрөгөөр шагнаж урамшуулахаар болсон байна. Намрын үйлрэлд буюу сургууль цэцэрлэг эхлэх цагаар малчид малаа олноор нь ядалж чэнжүүдэд худалдадаг хожичингор зах дээр махны нийлүүлэлт их байгаагаас шалтгаалж махны бөөний болоод жижиглэнгийн үн бууралттай байна. Хүчит чонхор зах дээр хоньны махны бөөний үн 3800-аас 4000 төгрөг, харин ямааны мах 3500, өхрийн мах 4500 байгаа бол адууны мах 3000-аас 3500 төгрөгийн ханшитайгаар зарагдаж байна. Харин хоньны махны жижиглэнгийн үн 4500-аас 5000, ямааны мах 4700-аас 4800, хонь ямааны ястай мах 5000 төгрөг, харин өхрийн мах 6000 төгрөг байгаа бол адууны махны жижиглэнгийн үн 5000 төгрөг болтлоо хямдарсан байна. Өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад махны үн буурсан ч иргэдийн худалдан авалт муу байгааг худалдаачид хэлж байна. Мөн хэцүү шүү дээ. Нэг хоньны мах тавьчаал өөргөө үнэхээр хэцүү шүү дээ. Хэцүү л байгаа энэ дэр л. Гадаа ханш нь бол одоо 3500-аас 4200, 4800 тийм өнгөрл байна. Доктордаа шалгах махны үн бол тийм л байна. Ер нь яхаа ерөнхийдөө бол гайгүй л байна. Тийм. Нодлонгийн бодвол энэ жил махны үн бас арай нэг 2-300 төгрөгнөө доогуур байгаа. Нодлонгийнхоо бодвол тийм. Гэхдээ худалдаа авчин чадвар бол бас муу байгаа. Өнөөдрийн байдлаар хоньны ястай махны үн өмнөх 7 хоногтой харьцуулахад 0.96% буюу 60 төгрөгөөр буурсан, хоньны цул махны үн өмнөх 7 хоногтой харьцуулахад 0.93% буюу 63 төгрөгөөр буурсан байна. Өхрийн ястай махны үн өмнөх 7 хоногтой харьцуулахад 318% буюу 240 төгрөгөөр буурсан бол, өхрийн цул махны үн өмнөх 7 хоногтой харьцуулахад 237% буюу 210 төгрөгөөр буурсан байна. Адууны ястай махны үн өмнөх 7 хоногтой харьцуулахад 0.32% буюу 375 төгрөгөөр буурсан. Махны үнийн сард хамгийн тогтворгүй байдаг. Тодорхойлбол хөдөөнөөс мах ихээр орж ирсэн өдөр жижиглэнгийн махны үн 4200 төгрөг болтлоо буурч байна. Харин багаар орж ирвэл 6000 төгрөг болтлоо өсөж байгаа юм байна. Уг нь малын тоо толгой өссөн энэ үед махны үн хямд байх ёстой эдийн засгийн энгийн хууль байдаг. Гэвч махны зах зээлийг чэнжүүд удирдах байгаа өнөө үед үн буурах өсгөн төр засгийн бодлогоос хамаарахгүй болоод байгааг махны үнний тогтворгүй байдал харуулж байна. Манай мэдээллийн хөтөлбөрийг сонгож байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр дэлхийн дахны мэдээллээр хүргэлж байна. Дан улс Ливд дэх химийн зэвсгийн үлдэгдлээ устгаж 200 гаруй цэргээ татан авна гэж тус улсын засгийн газраас мэдэгдлээ.
Химийн зэвсэг хориглох байгууллага нь ливдэх химийн зэвсгийн үлдэгдлийг устгах тухай шийдвэр гаргасан юм а. Харин энэ шийдвэрийн дараа Дани улсын төрийн намууд хуралдаж санал хураалт явуулснаар ливдэх химийн зэвсгийн үлдэгдлээ устгаж цэргүүдэд татан авахар боллоо. Тус улсаас 2 усан онгоц явуулж химийн зэвсгээ гаргах шийдвэрийг баасан гарагт батлаа. Энэ ажлын хүрээнд Дани улсаас 1.8 сая $1 зарцуулах төлөвлөгөөтэй байгаа юм. Дани улсын гадаад хэргийн сайд мэдээллийн үеэр Лив улсад байгаа химийн зэвсгүүдэд татан авах тээвэрлэлтийн үеэр буруу хүмүүсийн гарт орох эрсдэл нь санаа зовоож байгаа бөгөөд бид үүн дээр анхааран ажиллах болно гэж хэлсэн юм а. Учир нь химийн зэвсэг хориглох байгууллага болон Америкийн нэгдсэн улс тус ажилд хамтран ажиллах талаар санал тавьжээ. Дани улсын Батлан хамгаалахын сайд Питер Кристенсен хэлэхдээ цэргүүдийн амь насанд ямар ч эрсдэл байхгүй. Харин бид ислам зэрэг түрэмгийлэгч орнуудын гарт химийн зэвсэг орж болзошгүй байгаа нь бидний том айдас болоод байна гэсэн юм а. Бангладеш улсад телевизийн олон ангид кино үзэж байсан үзэгчид хоорондоо маргалдан үмэн дэгдээсэн байна. Үмэний улмаас 15 орчим хүнд яаралтай амжилгээ хийх шаардлагатай болсон байна. Бангладеш улсын хамгийн олон үзэгчтэй телевизийн олон ангид Керамала киног үзэхээр хүмүүс хоолны газар цугларсан байжээ. Керамала нь шинжлэх ухааны уран зөгнөлт кино бөгөөд киноны үйл явдалд дайчингүнж хорон санаатнаас хүн төрлөختөн аврах тухай гардаг юм байна. Харин тус хоолны газар байсан 2 залуу киног үзэж байхдаа киноны үйл явдалтай санал зөрчилдсөн улмаас зодоон эхэлсэн байна. Зодоонд 100 гаруй хүн оролцсон бөгөөд бие биерүүгээ савх болон хутгаар халдсан байна. Энэ үед орон нутгийн цагдаа нар ирж резины сумтай буу болон нулимс асгаруулагч ашиглан зодооныг зогсоосон тухай тус хоолны газрын ажилтан хэллээ. Энэ хэрэг нь Бангладешийн нийслэл Дака хотын доол тосгонд болсон байна. Үүний өмнө тус кинон дээрх гүнжийн өмсдөг даашинзыг өсвөр насны 2 охин эцэг эхээрээ ахуулахыг хүссэн боловч татгалцсан байна. Харин дараа нь охид амиа хорлож нас барсан хэрэг гарч байжээ. Америк нэгдсэн улсын цагдаа нар шоронгоос оргож 90 сурвалжлагтад байсан хар тамхины 8-ачинг баривчилсан байна. Тэрээр баривчлагдах үедээ хөгшин хүний дүрд хувирсан байжээ. Америкийн нэгдсэн улсын цагдаа нар хөгшин хүний дүрд зүсээ хувиргасан оргодлыг баривчиллаа. Өнгөрөгч пүрэв гарагт Массачусетс хотын хууль сахиулагчид хар тамхины 8-ны эргээр 31 настай Шон Миллер залуугийн гэрээг бүсэлж байшинд нэгжлэг хийсэн байна. Харин нэгжлэг хийх үеэр албаныхан 2 ширхэг цэнгэлсэн гар буу болон $30,000 олсон байна. Хайж байсан оргодол олдоогүй бөгөөд байшинд ахмад настай хүн байжээ. Мөрдөн шалгах ажиллагааг үргэлжлүүлж оргодлыг хөгшин хүний дүрд хувирсан байсныг олж илрүүлсэн байна. Тус хотын цагдаа Ярмут мэдээлэлтэй цагдаа нар түүнийг зүсээ хувиргасан байсныг олж тогтоон баривчилсан. Одоо хэрэг шүүхийн шатандаа явж байна гэсэн юм а. Шон Миллер нь Америкийн нэгдсэн улсад хар тамхины хэрэгээр 90 сурвалжлагдаж байгаа хэрэгтнүүдийн нэг бөгөөд тэрээр 2015 оны 4-р сард баривчлагдсан ч шоронгоос оргоод байсан юм а. Түүний өмгөөлөгч Джеймс Киполетийн хэлснээр хэрэгтэн Шон Миллерээс хар тамхи худалдаж авч байсан үйлчлүүлэгч хар тамхины хэрэгт холбогдоогүй гэж мэдүүлсэн бөгөөд түүнийг гэм буруугүй олгожээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Амралтынхаа өдрүүдийг аятуухтай сайхан өнгөрүүлээрэй.